гинт дүрс харагдаад юу юу гэвэл яриад хэлчлээ. Уучлаарай. Сайн байна уу гэж хэлчихээ. Амжихгүй бүр. Танд хэлдэг юм аа. Зүгээрээ зүгээрээ. Одоо бүгд тэрий ярилцаад бүр олон сайн. Оройтсон гэсэн сайн байна уу. За сайн байна. Сайн байна уу. Хайр ажил сайн уу. За за. Ихэдхүү яг тоёр билэн үү? За. Билэн байла. Тэр билэн л. Юу нэг юм асуугаад энэ дээр болохоор ингээ харагдахтаа би тэр одоо ингээ мөрнөөс ишээгээ харагдаж байна л да. Өөр дээрээ харахтаа. Тэгэхээр хоёр дээр хараг Хоёр дээр яг яаж харагдах? Яг инүүгээр л харагдах. Тэг яг ингэж л харагдах. Аа за. За тэгвэл ямарсаа хоёулаа бол орцсон л байгаа юм байна. За. За. Мөрнүү дээр ингээл таслагдчихээн хоёр талаа. Тийм байна. Тийм байна. За. За. За эхлэх үү. За. Цаану эрхэм мөндөд үзэгчтэй хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээ хосын жор маань энэ удаа бас нэг гайхалтай хостой та бүхнийг танилцуулахад бас бэлэн болоод байна. А энэ хостой танилцахаас гадна эдгээр хос энэ хосын маань жорн чухам яг юу юм бэ? Өнөөдөр яг ямар жороор бибинэ одоо гоё ургуулж бибинэ тэтгэж явж байгаа юм бэ гэдгийг бүгдээрээ хамтдаа сонирхъя. Ингээ хосын жор нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай. За тэгээ бүгдээрээ хостойгоо танилцъя. За сайн байна уу? Сайн сайн байна уу? За сайн байна уу. За энэ төрөлд өрсөнд баярлалаа. Тэгээ энэ нэвтрүүлэгт оролцож байгаа таатай байна. Та хоёр маань хаана одоо амьдарч байгаа вэ? Дээрээс нь өөртөө бас дэлгэрэнгүй танилцуулъя тий. Үзэж байгаа үзэгчдэд зориулаад. За би хэлэх үү. За. Аа чи тэр Австрал улсын Дорн гэрн аймагт амьдран сууж байна. 15 жил болж байна тий. Энд тэрэд 15 жил. Тий одоо 15 баг. Тий. Намайг Цовгэрл гэдэг. Би Сэлэнг аймгийн Сант сумд төрсэн. Нөхөр 3 хүүхдээ амьдардаг. Хоёр охин маань тусдаа гараад сайхан тусдаа гарсан. Тэгээд бүтээр дундаасаа нэг хүүхэдтэй. Тэр маань одоо 10 нас хүрч байна. За намайг Нэмбат гэдэг. Дархан төрсэн. Дарханд их нэртэйгээ танилцаад тэгээд хот руу яваад хотын хүн болоод хотоосаа наашаага цуг хамттай ирсэн. Тийм хүмүүс ээ. Тийм байна да. Тавчхан да. А одоо ингээд битүүрийн хосын жорт маань бас нэг хэдэн асуултууд байдаг байгаа. А тэгээ тэр асуултанд яг чин сэтгэлээсээ хариулсан тохиолдолд бид бас та бүхний хосын жорыг бас мэдэж авах юм учиртай байгаа. А хаа тэгээ хамгийн ихний асуулт бол мэдээж одоо бас тоёр маань анх яаж танилцж байсан? А дээрэс нь яг тэр нэг сэтгэлд нь ингээд нэг хайрын оч бадарсан тэр мөчийг ингээд нэг дурсдаг юм уч байгаа. Тэг би ярих юм. За за яг анх танилцсан түүх юм бол битүү нэг газар ажилладаг байсан. Тэг нэг газар ажилладаг байсан болохоор яг бас нэг гудамжинд тааралдаад оч бадарсан шиг бас арай биш л байх. Байх л да. А гэхдээ яг миний ажилд байсан газар эхнэр маань миний эхнэр иржсэн. Тэгээ тийм болохоор яг анх хаалгаар орж ирэх тэр үед бол одоос яг төсөөлөгддөг л дээ. Нэг намирсан сахин көртөгтэй тэгэл юм барын арьс шиг юм шиг юм ирээн хувцтай. Тэгээ бие хаан галбирыг харуулсан яа зүгээр л хи ороод ирвэ гэж харагдхууц байсан. Тэгсэн чинь хотоос нэг эмэгтэй ирж ирсэн юм биш. Тэгээд хотоос дарханд ирж ирсэн үе. Тэгээд Ста яг саяны хилдэг шиг бол наснаасаа залуу харагдчихсан. Тэгээ миний хувьд бол би өөрийнхөө үеийн л юм ах гэж боддог гэсэн л та тухайд тэгэл нэг баг зэрэг ихчил эмхтэй орж ирж байгаа юм байна да гэх. Тэгээ гоо сайхан жаруулж ирсэн. Тэгээ яг нэг хамт ажилладаг болохоор яг тодорхой хугацааны дараа бас мэдээж жоохон контакт үүссэн. Тийм байгаад яг хамгийн анхны очивол яг би өөртөө гэсэн хэлжсэн тийм. Яг тэр хаалгаар орж ирсэн мөчөөл сайхан эмэгтэй хүнийг хараад бас нэг харц алдах тийм юм бол байх. Яг тэр л ах. Тэрийг л гэж хэлэх байんだ. Тэгэхээр миний хань бол өөрийгөө гоё авч явдаг. Тийм бие гоё арчилдаг, тийм эмэгтэйлэг. Тэгээ тийм болохоор надад бол их тухай уу хол мартагдахгүй байгаа. Тэгээ одоо ч гэсэн тэрнгэрэл байгаа. Ааха. Тийм.
Би оргил ашин соёлд эрдэнэгийн лаборант хийдэг байсан. Тэгээд оройн цагаар нөгөө гоо сайхны төрөөслөлт нэг ихч төрөөслөлт тэнд нь цог хамтарч ажиллаад тэгжээд нөгөө тархнаас нэг хүн хүр зүйлс нэг урилгаар киви тархныг 3 удаатай киви гээд нэг шаштууд төр зөөр гоо сайхнаас ажиллаач гэх тэгээд тархна руу явчихлаа. Тэр үед би манай нөхөр өнгөрөөд 2 хүүхэдтэй үлдсэн. Тэгээд гоо сайхны өрөө оройн цагаар төрөөслөлт өдөр нь болохоор яг тэр эрдэнэгийн лаборантаа хийгээд ингэ явдаг гэсэн. Тэгээд тарханд урилгаар очоод тэр чаштуудалд гоо сайхан чаар очно. Тэгээд хамтаа танилцсан. Тэр нэг хизээ оч баг баг мартагдсан юм шиг. Аа би ерөөсөө нэг хараагүй юм харагдаагүй гэж шүү. Залуус баримаа нөтөс хийгээл тийм. Энд чинь нөгөө компьютер технилээ. Китемс сурчээсэн. Тэгээд нөгөө хотын тэгээд тархан руу шилжээд тарханд бас оройн цагаар баримаа хийсэн тийм. Тийм тэнд ажиллаж байгаа. Тэгээд би ерөөсөө нэг олж хараагүй. Ань чичгээ гацсан л харагдаад тасан. Тэгээд нэг харагдаагүй хараагүй. Тэгээд нөгөө тэр чарчуудлынх нь л даргын хөөхт нь юм баг тэр айгүй ажилхан харагдаад харна. Тэгэл гэж бодчихсон тий. Тэгэл нөгөө явцын донд цуг ажилтдаг болохоор дандаа гой залуучуудтай тэгэл нөгөө шоуд нь тэгэл ярьж хөөрцөн тэгэл танилцсан. Тэрнээс тий яг ажил дээр байдаг хүмүүсийн нэгт тиймхүү тал бол анзаарагддаг юм ер нь бол. Яг нэг өдөр биш гэсэн. Тэгээ нэг тодорхой хугацаанд тий ингээд дасан дасан дурлжээ гэж. Ажлын байрны дурлал юм байна шүү дээ. Ажлын ер нь бол би жоохон ажлын байрны дарамт нь байсан. Аа байдгийн юм шүү. Аа байдгийн. Тийм байсан. Тэгэл нэх анх бол тэгж дурлж мурлаагүй. Тэгэл явцын дунд л тэгэл тасаал. Тэгэд айгүй манай хоёр хүүхдэд их сайн. Тэгэл айгүй халамжтай тийм байсан. Тэгэл эмхтэн хүн чинь нэг тасаал тий тэгжэл болсон тийм үед маань надад айвуух амьдрах эрч хүчийг өгсөн юм да тийм сэтгэл мэтгэлээр онцон нэг байдг үес байсан тийм үед тэр нь л илүү татчихсан юм татсан А өнөөдрийн маань оролцож байгаа үзэгчдэд хандаад хэлэхэд өнөөдрийн маань оролцож байгаа асууд бас маш онцлогтой асууд байгаа. Хамгийн гол нь бид нарт нэг санал ирэхтэй. Бид нар өмнө нь болохоор ингээл одоо танилудаас нь ч юм уу эсвэл өөр нэг хүмүүсээс санал ирдэг. Одоо асуудын тухай энэ хэсгийг оруулж өгөөч. Манай ах ихж байгаамаа. Таныг найз нөхд маань байгаа маань гэж ирдэг байсан. Тэгтэл энэ удаад болохоор манай оролцож байгаа хэсгийг маань охин нь санал болгосон байгаа. Тэгээд тэр бол бидээрт маш их сэтгэл төрсөн. Тэгээд охин нь санал болгохдоо маш гоё урт мессеж өгсөн байсан. Тэгээд одоо ингээд энэ хоёроо маш их бахархаж явдгаа. Тэгээд энэ хоёрын осын жарыг ингээд олон хүмүүст хүргэмээр байна. Тэгээд бас маш олон залуучууд тий ингээд урам зориг авах байхаа гэд айгүй гоё мессеж өгсөн байсан. Тэгээд бидээр бүр уншиж чадах ямар гоё юм бэ гэд тэгээд ингээд хоёрлаа холбогдсон байгаа. За тэгээд энийг бас тодтоод хэлчихье тий. Нэвтрүүлэг болгонд асуудаг нэг асуулт байдаг. Энэ асуулт бол маш гоё асуулт тий. Өнөөдөр болтол хамт байсан асууд маань мэдээж би юм дээр маш их талархчихад баярлаж байгаа зүйлүүд бол их байгаа. Гэхдээ нөгөө манай дийлэнх Монгол асуудын онцлог байдаг. Яг биевийнхаа нүдрөөр хараад биевэндээ өнөөдрийг болтол яг юунд нь хамгийн их талархаж явдгийг гэдгээ хэлэх тал дээр жоохон марахан байдаг тий. Тэгээ тийм учраас бид хоёр альбаар энэ осын жар нэвтрүүлэг дээр оролцож байгаа хос болгоныг үзэгчдийнхаа нүдэн дээр үлгэр дуурайл болоод жишээ болоод бивинийхаа юунд нь хамгийн их талархаж явдаг юм бэ? Өнөөдрийг болтол хамт байхдаа бивинийгээ хайрлахдаа трийг сонсхайг хүсэж байна. Тэгээд та хоёрын бивинийгээ юугаар бахархдаг юм? Юугаар нь талархаж явдаг юм тий? Трийг сонс. За, трийг нэг нин ууг сонсъё. Энийг хэдхэн өнгийн өмнө яг ярьжсэн. Ер нь тэр байна. Яа гэвэл нүгтэр хилдэг байхгүй юу? Аа. Бидний ерөөс одоо голч яг одоо ер нь бас нэг хосын жоруудын бас нэг жорн юм. Цаг алдалгүй байгаа үедээ хүссэн үедээ боломжтой үедээ хажууд байдаг байдгал юм чинь гэж хүлээж авахгүйгээр үргэлжийн тэрийгэ хүндэтгэлтэйгээр харьцах хичээдэг тэр утгаараа хэдхэн хоногийн өмнө 2-7 хоногийн өмнө ч яг
хэлжсэн болохоор би надад би дахиад хэлмээр байна. Тэгэхээр бид хоёр бол ямарваа нэг юм болоход тэрийг хизээний цагт хилэндэ ч гэдэг юм уу тэгж ерөөсө боддгоо. Яг хихи хүссэн үедээ яг тухайн үедээ хилээд үнсээд хайрлаад өглөөдөө чамдаа хайртай шүү тэгээрэ ингээрэ болгоомжтойгоороо уучлаараа бүхэл юмаа яг ингээд явдаг болохоор битэрт бол амархан хэлээ. Тэг амархан хэлээ. Талхдаг зүйлээ хэлээ. За. Яа би ярьж чи. Би ярьсан юм. Тэг би их нэртэй талхаж явдаг зүйл хэмээн яг өмнө хэлжсэн шиг хань байна гэдэг бол насан туршдаа хүний хань шиг хань байна гэдэг бол тийм амархан зүйл биш. Тэгэхээр чи минь бол миний хувьд хань шиг хань байж чадж байгаа болохоор энүүн гэр чинь би бахархаж байдаг шүү гэж би өмнө хэлжсэн. Энийгээ би дахин хэлье. За баярлалаа. Энэ бол миний хувьд миний хань гадуур юу хийж ямар карьертай байхаас илүүтэйгээр зүгээр л хань минь байж чадаж өнөөдрийг хүртэл хань шиг хань миний сэтгэлийг зовоохгүй ар гэр бүлдээ асуудал үүсэхгүй хичээсэн сайн эмэгтэй, сайн гэрийн эзэгтэй чадах хэмжээгээрээ сайн хүн байхыг хичээж чадж байгаа тэр чадвар бол хүн болгонд бас нэг удаа байж болно. Үргэлжийн өдөр болгон байна гэдэг бол бас тийм амар зүйл биш. Тэр тохиолдолд гэр бүл бол илүү л бие биенийг хайрлах хайрлана л да. Тэгээд тийм эхнэр маань тийм хайрлах тууц болохоор би чамаараа бахархаж байна тэр юм дээр чинь. За баярлалаа. За талархаж явдаг зүйл хэм бол мэдээж өглөө усаар талархдаг. Тэгээд тэрийг хэлдэг. Тэгээд дахиад хэлье. Өглөө усаад юу талархдаг вэ гэхээр өглөө усаад шүүгээгээ онгойлохоор миний оймсүүд ихвээ тавьсан байна. Баярлалаа. Талархлаа. Миний дотор хувцас ихвээ тавьсан байдаг. Талархлаа. Өдөр ажиллаас ирэхэд хоол хийгээ тавьсан байдаг. Талархдаг. Тэрийг хоолныхаа ширээ хоол идэх болгондоо хилдэг. Яагаад гэвэл хилж явах ёстой. Учир нь гэвэл бид нар амьд байх үедээ бид нар одоо би биендээ хайртайгаа талархаж байгаа хэлэхгүй юм бол хизээ хэлэх юм бэ? Тийм болохоор байдгал юм чин гэдэг шиг биш. Байдгал юм чин гэж хандахгүйгээр өдөр болгоны хоолн дээр би чам өдөр болгон талархтай хилдэг шиг одоо ч гэсэн хилж байна. За тэгээд орой болно. Орой болно бас талархан. Юу 24 цаг талархчтай юм биш үү? За тийм байна. Миний хувьд бол баярлж авдаг зүйл бол маш сайн одоо аав бол чадсан. Бичний одоо насан залууч гэсэн манай хоёр охин бол маш сайн. Тэгээд одоо над руу уцтаж одоо бүх зовлон жаргалаа ярих ш. Одоо нявка ах гэдэг аахгүй манай хүнийг манай хоёр охин тэгээд нявка ах руугаа ярьж бүх зовлон жаргал бүх л ярих гэсэн зөвлөгөө ирс бүх юм ярина. Аа тэгээд амьдралын маань маш хэцүү үеүүдэд миний одоо төсөлт толгоор олж найдлахтай тэгээд ямар нэг асуудал үүсгүү одоо нэг арх ууж тамхи татаж тийм янз бүрийн асуудал үүсгүү гэдээ намайг ингээ маш тайван амглан амьдруулдаг. Тэгээд би энэ хүний хаажууд ингээд ярьж чадхгүй ингээ эргээл хайр гэдэг чинь хүнийг нялхруулаад тэ хэл нилээ хазаад ерөөсөө битэр хоорондоо нэг яриа байдаг аахгүй юу. Нэг тийм болцдог. Тэгээ эргээд амьдралд амьдрах эрч хүчийн маань өссөн. Тийм учраас би үргэлж бас талхаж явдаг. Бас маш баярлж явдаг. За тийм л юм да. Сайн ярьж чадахгүй. Баярлаа. Зүгээрээ баярлаа. Би өөрөө талхаж явдаг. Фейсбүүкээр цаг хэрлэгчийн зургнуудыг нь хартаг байхгүй юу? Төшөө бол мэдэхгүй байж магадгүй. Би төшөөд хэлий бас. Хоолныхын оройн заогныхын ширээ тэр гэрээ авч явж байгаа байдал тэгэл оролцсон зургийн юмнуудын хаалаар нэр үнэхээр байнгын ингээд гоё шин нэллэг юм гоё гоё изүүлүүдэд дандаа нөхртөө бэлэг байдаг юм шиг надад санагдсан. Тэгээ аюу гоё гоё ширээг засдаг юм байлээ. Дээрээс нь манай өнөөдрийн оролцож байгаа асуудын бас нэг онцлог нь ногоон алтан гэр бүл байгаа тийм. Амьдралтай надад ирсэнд бол маш баярлалтай. Тэгээ ямар сонголтой сонголт дээрээ хүртэл бичсэн байгаа бүх зүйл чинь өргөл талхдаг шүү гэж бичсэн байгаа. А тийм байна.
За за. Би мэдж байгаа. Олон ийм үеийнх нь олон охтууд удаас тий 2-ын 2 хүүхдээ гэхгүйгээр өөрөөс нь одоо би 13 ах байхгүй юу? Тэгч. Тэгч. Йоо ихтэй байсан юм уу? Оо. Тэгэл хэлчихгүй юу? Холтолцсон байх. Тийм гэж анзаа яахгүйгээр тий өнөөдөр ингээд 2-ын 2 хүүхдтэй шүү, тэр 2-ын юм шүү гэж харахгүйгээр намайг ингээд хайрлаж эргэл тэгж хайрлаж хад л үргэлж талархаж явдаг. Тэгээд би бол өнөөдөр өөрөө барахдаг нэг амар жаргалтай. Би жаргалтай л юм ихтэй. Тэгээд намайг жаргалтай болгосон би баярлаж байна. Хичээе яа. За баярлалаа. Хай манд одоо хэр удаан хамт байгаа одоо хамт амьдраа? Тэр чи 2000 2002 оны 4 сар. 2 оны 4 сар. 17 жил. Одоо 17 жил гарсан байх юм да. 17 жил гарсан болсон байна. 2002 оноос хойш гэх тээ. 2001 оны 8 сар 9 сард миний ханчин орж ирсэн. Тэнтхэ чинь тэр чинь 2000 тийм 2 оны 4. Ханчин болохоор дахин хотдоос талрахж байна. Тийм шүү дээ. Тэрийг дахин мэдхгүй гэж. Тэр дими яха. За тэгээд одоо ингээд хамт гадагшаага ингээд амьдраа та хоёр маань түрүүн хэллээ шүү дээ. 15 жил ингээд бид хоёр ингээд одоо хүний амьдарч байна. Хүний бишээ. Энд болохоор чи 2005 оноос хойш гэхгүй юу? Тэр чи 14. Өө юу 14 тийм байх шүү дээ. Тийм ээ баг 15 жил болох гэж байгаа юм байна. Тийм ээ. Жичгэ орхиод хоёлаа гараад ирсэн тий. Тэгээ 5 жилийн дараа их төр хоёр охин авсан. Маш хэцүү байсан тий тэр үед. Тэгээ 5 жил бүр хоёлаа хөдөлмөлжөөж мэдээж таяр хүний нутгатай эхлээл. Тий янз бүрийн хийж аа. Тэгээл ерөөс хүүхдээ татал. Айгу 5 жилийн дараа авсан. Тэгээд хоёр хүүхдээ авчраа цуг бүгдөөрөө. Би хамгийн гол нь яг энүүгээр дамжуулж юу гэж асуух гээд байгаа гэхээр бид хоёрт маш их мессежүүд ирдэг байхгүй ингээд гадаашаага гэр бүлэрээ явъя, очиж амьдрья, эхлээд хүүхдүүдээ орхио те. Ингээд наа чи шивэдэд очивол ямар вэ? Тэгвэл ямар вэ гэд. Тэгэхээр та хоёр бас яг энэ цаг үеийг туулаад ингээд дараагийнх нь үед очицсан. Тэгээ Монгол гэр бүл бас нэг тэнцэнэс аа Монгол гэр бүлийн хамтдаа гэр бүлэрээ хүний нутагт очисны хүүхдүүдээ орхиод ирсний давуу талч гэдэг юм уу эсвэл сул талч гэдэг юм уу энэ бүгдийг бас нэг манай хосуудад тэгж тэр болгон захаар бичээд тэр хосуудад бас нэг туулаад үдцүү хүмүүсийн хувьд нь хэлээд битүүр тэрэн дээр яг тэгдэг ингэдэг хариулт хэлэх гэхээр айгу хэцүү байдаг байхгүй өөртөө тэрийг бас бүр тэр болгон айхтар одоо юуг нь үзээгүй тэг 5 жил болж байгаа учраас тэгж амьдралаа дэвшлүүлэх гэж амьдрал хөөжл гарч байгаа л да тийм тэгэл хүүхдээ орхин үдэг бол маш хэцүү. Тэгээд виз гарт хүртэл хүүхдээ хатгацсан шүү дээ. Тэгээд хоёр хүний болохоор аюу хардсан гэсэн. Тэр үед болохоор шингэний виз гээд аюу хэцүү байсан. Тэгээд нөгөө чехийн виз гээд ажилчид гарна гэдээ гараад үзсэн. Тэрний дараа хөөцөлдөж ааж чехийн визэл. Тэгээд чехээс нааша Австри руу гарна гэдэг бол бас л хэцүү нөгөө улгаан замаар ч юм уу тэр хүмүүс одоо бүгд мэдчихэв. Тэгж л гарч ирчихсэн. Чи тэр тэгээд хүүхдүүдэд орхин үдэ болчихсон шүү дээ. Тэгээл би яг би болохоор одоогийн харж байгаа харж байгаа ярил л да. Тэр үед ийсэн бол би бас нэг өөр л ярих байсан байх. За. Одоо болохоор нөгөө өнгөрсөн болохоор юун дээр алдсан бэ? Бас юг олсон бэ гэдгийг анзаардаг. Яг зарим нэг юм маань хитрхээ чанга байж магадгүй. Одоо ярих юм бол тэр нь юу гэхээр ямар ч тохиолдол гэр бүл хүүхдээсээ сална гэдэг бол өөр утгагүй үйлдэл. Хүүхдэд ердөө хэн хэрэгтэй вэ гэхээр ээж, аав, гэр бүл. Өөр юу ч хэрэггүй байх. Яг эмээ өөрсдөр нь орхисон бол нэг болох байх. Зүгээр миний анзаарснаар бол хүүхдэд бол ерөөсөө тэр хоёроос өөр тэр иргэн тойронд юм идж гинөө ууж гинөө ямар орчинд амьдарч гин хүүхдээ сонирм биш. Тийм болохоор хэрв боломжтой бол гарах гэж байгаа бол чадах хэмжээрээ хүүхдээ аваад л гараараа. Гэж л хэлэх юм байна. Яг тийм хүмүүс өрөө үнэхээр одоо за гармаар байна гэвэл эсвэл бүр яг зүгээр төлөвлөгөө гаргаж болох юм. 6 сар ч юм уу 1 жилээс бүр хитрхээргүйгээр бүр яаралтай өөртөө зүтгэж ажиллаад хүүхдээ өөрсдөө авах. Тэгэхгүй л бол хүүхдээ өөр хүн дээр хүмүүжүүлэх. Нэгдх юм бол хүүхдүүдийнхээ яаж өсөж байгаа,
ямар хөөрхөн үйлдэлүүд гаргаж байгаа тэрийг мэдрэхгүй. Эцэг их болсон хариуцлагач гэсэн анзаарахгүй. Зүгээр нэг мөнгөл өгдөг. Аа тэгээд юу юм даа харилцаа байхгүй юм би тул хоорондын харилцаа баг хитрхи холдох юм байлээ. Тэгэхээр миний одоогийн ярьж байгаа бол одоогийн анзаарснаар бол ерөөсөө ямар ч тохиолдолд уг нь бол ядуу амьдрал мөнгөгүй амьдралын амьдрал гэдэг бол амьдралд байх тийм хэцүү зүйл биш байхгүй юу? Хүүхдэд байх хайрын хажууд бол тэр бол юу ч биш. Тэр бол дэлхий дээр хаа сайгүй янз бүрийн амьдрал байгаа. Гэхдээ амьдрал хэцүүгээд хүмүүс үр хүүхдээ орхин гэдэг бол энэ бол хитрхи зориггүй зүйл. Тийм болохоор би зүгээр зөвлөхөд бол хизээч битгий бүх юмны төрөнд нэгд хүүхэд гаргасан бол тэрний ха төлөө бүхэн хөлтлөөл тэмц цутэг яв. Монгол байноу гадаад байноу сонин биш. Мөнгө олноу олохгүй нь сонин биш. Учир нь гэвэл хүүхэд чамаас хайрыг л хүснэ. Түүнээс ш хүүхэд чамаас ямар нэг орчин давичаад эсвэл гоё машин дээр суулгах нь үгүй юу гэж бол хүлээхгүй. Тэрийг бол би мэдсэн. Давуу тал бол яг хаа мэдээж дараад нь хүүхдүүдээ авчирсан. Тэгээд яг хамт байж байна. Илүү юу гэмдэ давуу тал хэрчээд нааша гарч ирсэн юм. Тий. Арай л биднес чинь тий. Ядаж хөдөлмөрийн үн цэнийг хүүхдүүдэд ойлгоно эцэг маань яаж хөдөлмөрлж мөнгө олж чана тий. Тэгээд өөрсдөө ч гэсэн арай өөр орчинд шүү дээ. Тэгээд нийгэмсэхтэй арай өөр юм нийгэмсчлээ юм л да. Аа тэгээд сул тал гэвэл хүүхдээ орхисны сул тал гэхээр мэдээж хүүхдүүд ингээд хизээ хана 5 жилийн дараа өдрөх юм чинь жоо хүндий тий жоохон гэрэрсэн хүндий тэгээд тэднээс тасхна гэдэг бол айгүй хуцаа урч байгаа юм л да. Тэр нь хэвээр хэцүү тий тэр бас ийм юм анзаарчсан хэрвээ залуу тий ер нь хүмүүс гадагшаа гарч амьдрал хөөж ер нь хэл сурч нийгэмшигт арай тусаж авах юу байна. Тэ биднес айгүйх юм харж анзаарч байгаа шүү дээ Монголоос өөр. Тэгэхээр ер нь л юм үзэж нүд тайлхна л дээр л гэж бодож байна. Одоо биднес эргээд Монголд очиход би л одоо Монголд битэр дандаа очин л ба очихдаа битэр бол өстэй нэрэ хаа ч гэсэн амьдрна. Бүр хөдөөч гэсэн гой байшин бариад хойлоос ногоо ногоо тариад амьдрна. Урд нь бол тийм бодтук ус энд ирээд ямар хэм сурж биднес ямар хэм харж хөдөлмөрийн үн цэн бүгдийг ойлгож очиж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь залуучдыг би бол гарсан дээр гарахтаа гэхдээ яг хүүхдүүдээ аваад гарсан дээр л гэж бодож байна. Ганц биеэрээ биш тий хосоороо. Тий хосоороо аль бол ярасоороо тий. Зяа та нэг хосын жарихаас л төс. За тий. Зяа. Тэрдг нэг бас. Аа. Зяа одоо та хоёр маань тэгээ одоо юу чөлөө цагаараа жишээлбэл одоо 17-18 жил ингээм хамт байсны дараа хүмүүсээ сонсохлоор хөвшил нөгөө нэг бие биендээ гаргах одоо нөгөө болцоо жоохон багасдаг ч гэдэм үү эсвэл тийм ингээд ажил амьдралаас болоо ингээд тийгдэг гэх юм зэм сонсогдоод идэг. Та хоёрын хувьд чөлөөт цагаа амарсан өдрүүдэд хамт байх цагаа яаж өнгөрүүлдэг юм бол энэ тал дээр юу нэр анхаардаг вэ тий? Энэ 7 хоногийн битэр ингээд 7 хоногийн бүтэнсэн өдрийг гэр бүлийн өдөр гэж гаргацсан. Тэгээд тэр өдрөө юусэн айл болохоор гоё, жаргалтай, яах л өөртөө хүүхдүүдтэй зориулах тэмэлээ үе цагийг яг тэр өдрө гаргадаг. Аа тэгээд жаргалтай л байхыг л ерөөсө цаг тутамд л тий. Итгэхгүй тэгжэл өнгөрөхийг л боддог болсон юм л шүү дээ. Магадгүй аюух тийм юмны үн цэнийг их ойлгоцсон болоод ч тэр өдөр болгоно нэг л өдөр яг одоог л мэдэрч л өнгөрөхийг л аюух хэрчдэг. Тэрийг ч гэсэн хүүхдүүдэд үргэлж хэлдэг. Тэгээд л тэгжэл өнгөрдөг. Тэгээ бид тэр маш романтик байхыг боддог. Тэгээ бид тэрийг нөгөө нэг мөрөөдлийн нэг самар шиг тэрний хамгийн доор нь өдөр болгоны хоёлаа романтик өнгөрөөн гэсэн тийм үгийг бичсэн байдаг тийм. Аа тэгээд тэр дээр хоёлаа ингээд яг 7 хоногийн одоо 7 хоног шиг ингээд сар сард хийний төрсөн өдөр гэдээ бүгдийг бичээд тэр өдөр нь ширээний өнгө тийм байх хэвээр а одоо чинь Мартин амны ширээний өнгө ягаан байх хэвээр одоо Нямкагийн төрсөн өдрийн 6 сарын 12-нд олон тэгэхээр дандаа саарлаар часна гэж ингээд бүгдийг ингээд төлөвлөлтсөн. Тэгээд тэрний хадаа оо энэ яг саарл юм биш үү гэвэл са бүх юмаа саарлаар ингээд чинээд ч юм уу. Тэгжэл ерөөсө дандаа тийм гоё тийм эерэг байх тэрийг л зоршил болгож
тэгэл мөртгийг хэчээ тэр амьдрал нэх гоё гэдэг л да. Тэг. Миний хувьд болохоор нэмж хэлэхэд болохоор нөгөө гэр бүлийн өдөр байгаа гэж тээ. Тэг. Гэр бүлийн өдөр бол заавал байх ёстой зүйл. Яагаад гэхээр бид нар чинь 7 хоногийн 5 өдөр юм уу 6 өдөр ажиллаж байгаа. Аа тэгээд бас маш их цагийг бас өөр зүйлүүдэд зарцуулдаг. Сошиал ертөнц зөлон гэж янз бүрийн юмнууд зарцуулдаг. Гэтэл яг тэр өдрөө хамгийн миний амьдралд, бидний амьдралд, бие биенийхээ амьдралд чухал гэсэн хүмүүстэй маш бага цаг зарцуулах болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр хүний 24 цагийг 8 цагт унтдаг гэж бодчих юм бол би энэ үнээс чинь 8 цаг хол болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр чи 16 цаг болчихно. 16 цагийн 8 цаг нь ажилдаа яваад байна. Дээрж очихын одоо юу гэдэг замдаа явна нэ тэрэ цаг ингээд нэг орж ирэхэд чинь хэд байдгийг нэг 8-аас нэг 10 цаг. За ингээд хол болчихно. Тэгэхээр цаана ерөөсө биднэрт маш жоохон цаг гэртээ байдаг. Тэрийг өгөн бодод үзчих юм бол бид нар бас хайрлах хэрэгтэй л тоо. Тэгэхдээ тийм болохоор бүтэнсээ өдрийг ядаж нэг өдрийг зөвхөн гэр бүлдээ зарцуулаад чадах хэмжээгээр бид нар тоглох ч юм уу. А түрүүндэр Арман болзооны тухай яг нэг юм хэлчихье. Тэр бол удаан хосууд дунд улам байх хэрэгтэй зүйл гэж боддог. Удах тусмаа. Бүр ягаад удах тусмаа гоё гэдэг вэ гэхээр ингээд янз бүрийн гинтийн бэлэг барихаар эхнэр маань хөөрдөг байхгүй юу? Тэгэл эргэл нэг амьдрал. Жишээлбэл гэрээхээ гадаа юу гутал тавьчаад зааг явж чад гутлангээ үтсэн чинь эхнэр маань ингээл хараад байна гэснээ. Тэгэл би яг мэдчихсэн 37 даа гэл. Тэ нэмгээд тэ амар романтик. Тэр яваад гэсэн. Романтик нэмгээд гэсэн. Тэр чи яг романтик хээс илүү тэгэр яг зүгээр надад зүгээр эн чинь бүр атасны бодол буусны бодол дээр сарнаа марнаа амтаа зоосон. Би тэр чи тэрийг манай хоёр хаа айгүй шоолт биш. Я нэг их хачдаг юм ааш. Тэр чинь юм багхгүй яа. Тэр чинь юу ичих юм байгаа чи гоё зүйл багхгүй яа. Яа тэгэхээр ажиллаад хараад ингээд яг явжсэн тэгээд тухайн үед би нэг их хол ажиллаж байсан маа. Тэгээд хувцсанармаа ингээд жоохон муухан ингээд барилга дээр ажиллаж яа л да. Ингээд тэрний чинь гол утга нь тийм багхгүй яа. Миний хийж байгаа ажил шороо тоостой өмсөж байгаа хувцс минь хертэ юм шиг харагдж байгаа боловч чамаа гэсэн сэтгэл ийм сайхан хэвээрээ байгаа шүү гэдэг. Аа. Амтаа сарнаа цууцаа үү. Даа чи яаж таагүй юм. Тэр чинь нөгөө коктейл орж хажуу талд нээсэн ресторанд орж коктейл ууя гэж хэлэх гээд. Намайг нөгөө орой болцоод. Орой болзон дууссан багхгүй юу. Тэ. Син чи өө их ч ста нэрэ гоё алцсан. Би ста нэрэ хажуу талд юм. Шороо тавцтаага. Яа тэгсэн тийм байгаа байгаа бас. Үнэ юм. Тэр готтой яг энэ. Тэр ань амдэрлийг олон гоё болгон тий харж байгаа. Тэр гутал болохоор тэгээд дараад нь би гараа пост ирсэн. Тэгээ гараа явсан. Тэгээ гараа явчаад яаж өгдгийм блэ мэдээж майг хурч онцгүй. За тэгэхээр ямар нэг бодох хэвээр би. Тэгээ явсан гутлаа аваад ороод ирсэн. Гутлаа авч орж ингэвтэй эхнэр байн пост хийгээгүй баярлаад байдаг байхгүй юу. Тэгээ яаж ч мэдгүй гарч юм а үздэг юм уу яа гэнгүү. Тэнгүүт нь тэргийн гинт бодонготой гадаа гутлын тавьчаа гадаа пост ирсэн байлээ гэсэн чи гараа гүсэн чи хурдлт нөгөө гутлын тэгээ гадаа аа гэдэг орчихсон сонсогдчихсэн л та тэгээ энэ хүм аягаар нэг их юм хүсэх хэрэггүй гэж битэр бол боддог амьдрал бол зүгээр амьдрал их юм бол хүсэх хэрэггүй зүгээр байгаа зүйлүүд дээр жоохон анхаарлаа хандуулаад өөртөө гон чадах юмараа л би нэг баярлуулчихад болно яагаад гэвэл амьдрал бид нар юутай байхын сонирн биш. Машин тавина уу, байшин тавина уу, хүн болгонд л байдаг болцсон зүйл одоо нэг сонирн биш. Хэцүү байхын чухал байхгүй юу? Тийм болохоор ямар дурсамжийг үлдээж чадчихээн, хамтдаа байгаа сэтгэлээрээ тайван байж чадчихээн үү? Жаргалтай үнэхээр чин сэтгэлээсээ жаргалтай байна уу гэдэг чинь бас сонирн. Хүн ярьж болно. Наадталд ярихад бол хүмүүс ухаантай байж болно. Гэтэ жинхэнэ амьдрал дээр нулимсаа нуусан эмгэлтэй бай. Нулимсаа нуусан эхнэр минь нулимсаа нууж байвал яах вэ? Тэгвэл би худлаа л зүгээр яригч. Тэр утгаараа тэгхгүй тулд үлд үзүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгээд тийм утгаараа л тийм үйлдэл гаргаж баярлж байгааг нь харахаараа би бас өөрөө баярлагдаг. Надад тэр нь сайхан
Тэгээд тэр лаас адагч юм бол яг айгу зүгээр ахгүй юу? Уг нь бол яг зарим нэг залуучууд хэлчихье. 2 евро 50 центер 50 ширхэг лаа аваад. Тэгээд 2 евро 50 цент гэдэг бол энд бол гайгүй мөнгө цалинтайгаа бодох юм бол. Тэгээд тэр чи 50 ширхэг лаа чи ингээд зүрх болчихдгийм байлээ. Оо. Тэгээд өдрийн цагаар бүх юмудаа ингээд хааж агаад тэгээд ихнэр өдрийн цагаар гэдэг бол хүний санаанд орохгүй л те гэр харанхуу болсон дотор нь ингээд зүрхийн хэлбэртэй лаасцсан байна гэдэгт бол тэгээд одоо их нэртэйгээ би зүгээр л юу гэж эндээс яг юу гэж хэлэх гээд байна гэхээр би зүрхэн хэлбэртэй асаасан лаан дотор их нэртэйгээ бүжиглж үзэх юмсан гэсэн зүгээр надад бодол байсан. Тэг хэрэг бодож л байгаа бол шууд одоо хий. Тэр их хизээ хийнэ гэж хүлээх юм. Зүгээр л одоо хийчих. Боломж байгаа л бол. Тэг тэр утгаар хийсэн л аахгүй. Аа, за тэг 50 ширхэг лаагаа яа болд юм бэ? Яг нь тэр бол мэдээж нэг том жижигээс хамаарат хийж байж болно л та. Магадгүй 5 лаа, 10 лаа ч хийж болно л та. Би зүгээр яг арай олны хийсэн ч гоё л харагддаг. Тэгэл тэрэн дотор ороод ингээд бүжиглэхэд тэр үдэс бол тий, одоо ингээд насан турштай ингээд би тэрийн хооронд дурсамж олоод яригдаад тэрийг ингээд хүүхдүүд маань ингээд зургийг аваад одоо ингээд урд нь тэн ингээд зург нь ингээд байна. Тэжээр би харуулъя. Тэгээ хамгийн гол нь эндчнээс хамгийн гол нь юу харуулах гээд байна вэ гэхээр манай хосууд залуучууд маань тий заавал удаан амьдэрсэн даа биш. Заавал дөнгө шинхэн байгаа даа биш тий. Хий хиндэ гоё санаачлахтай. Оо ингэж тий. Энэ опс. Харагдчихна уу? Харагдчихна. Тий дотор нь ингээд суулгаад битээ ихлэ бүжгэлж байгаа сүйлээ тэгээд суугаад үнсэлтэд дуусж байгаа. Ямар гоё. Тэгээ хамгийн гол энэчнээс би хэлээд байл та. Хосууд маань ингээд яд санаачлахтай байх юм бол ямар ч амьдралыг, ямар ч муухай орчин байсан гой гэрэл дийгээтэй тэр уур амьсгалыг ингээ эвдэж, ямар ад жаргалыг өөрсдөө бүтээж болох юм а гэдэг л тойрын ярьж байгаа жишээн дээрээс тойрын харуулсан зургаас хараад байна л да. Тэгээ хосууд маань бас харж ойлгож авсан байхаа. Магадгүй эргэтэй нэхлээ санаачлаг гаргачих. Дараа нь эмхтэй заавал ингээ те эргэтэй л хийж явах ёстой гэд хүлээгээд авах ш. Дараа нь эмхтэй ч юм уу. Тэгээ тэрний дараа дахиад эргэтэй нь 2 удаа сарна зүгээр өгөхтэй биш. Амандаа зугаад өгөх хүртэл айгүй гоё байгаа хөөе. Сюрприз таа. Би өөр тэрийг автобусны буудлын дээр сарна. Магадгүй найз бүсгүйтэй ч юм уу эсвэл магадгүй их нэртэй. Ингээ автобусны буудлын дээр хүлээж ивэл үгүй тэр чинь хизээч мартахгүй болсон гэж байхгүй юу тий. Гэтэл тэр буудл чинь тэр буудл дээр чинь нэг хүн байгаагүй шүү. Битүү хүн байсан. Ари надад бүр гой сарагтай. Би бас тэгж үздэнэ дэлгэн. Яг үндэс зүгээр юу гэж хэлэх чинь гэхээр зүгээр ямар орчинд байх нь сонирм биш. Тэрийн хувьд. Гэр орны тав тухтай байдал байна уу? Иргэн тойронд хүмүүс байна уу сонирм биш. Зүгээр бид хоёр хоорондоо тэр үйлдэлүүдэд жаргалтай байвал тэр л чухал. Битээр жаргалтай байх нь гоё. Гэхдээ мэдээч битээр жаргалтай байна гэд бусдыг зовоохгүй шүү дээ. Бусдыг зовоохгүйгээр өөрсдийгөө жаргаж чадчихвэл юунаас ч ичих хэрэггүй. Учир нь гэвэл энэ битээрийн л амьдрал. Энэ битээрийн үйлдэл. Тийм болохоор бид хоёр жаргаж чадж байгаа бол юунаас ч хий. Жарг, цинг амьдралыг сайхан болох хэрэгтэй байхгүй юу? За, ямар гоё. За, эндээс олбалаад нэг асуулт байна. Тэр болохоор за ажил, найз нөхөд, мэдээж ар гэрийнхэн, тэгээд өөрийн хувийн амьдрал гэж энэ бүх зүйлийг өөр хүүхэд гээд энэ бүх зүйлийг яаж та хоёр маань зохицуулж ингээд тэнцвэртэй авч явж байгаа вэ? Заримдаа хүмүүс ч юм болохоор ажилдаа хит их ингээд зарцуулах шаардлагатай гэдэг. Тэгтээ зарим үед заримдаа болохоор хит их найз нөхдөдтэйгээ цагийг өнгөрүүлдэг ч юм уу. Тэгэхээр нөө гэр бүл хосын харилцаанд яг та хоёрын хувьд ямар байдлыг баримтлуулаа, ямар зарчмаар байвал илүү зүгээр санагддаг байх. Энэ байдлын баланс нь олдож явах гэхгүй тий. Би яах вэ? Аюу дуртай. Ер нь бол битэрийн дунд гэж асууж байгаа шүү дээ тий. Тий. Битэр бол бодожогоод ийм зүйлийг ер нь бол хэрэгжүүлдэг юм. Зөв байх ин бүх зүйл дээр гэтээ мэдээж үргэлж юм биш чадахгүй а гэтээ зүгээр чадах хэмжээгээр үргэлж зүв байх. Тэгэхээр зүв байна гэдэг нь юу гэхээр бүх юмыг хэтрүүлэхгүй хэрэглэнэ л гэсэн үг.
бүх зүйл дээр хэтрүүлэхгүй. Жишээлбэл хэтэрхий ажилдаа явах, хэтэрхий их одоо яадгийн зугаа цэнгэл хөөцөлдөх, хэтэрхий их худлаа хүүхдтэйгээ нийлүүлэх, хүүхдтэйгээ нийлүүлэх. Ер нь аливаа юм хэтрүүлэхгүйгээр яг зөв байна гэдэг. Жишээлбэл зүгээр сонголт л доо. Жишээлбэл за тэнд чухал ажил гарчлаа. За би ажилдаа явла. Цаашаа дахиад ажил гарчлаа. Арай өндөр цалинтай ажил гарлаа. Тийшээ явла. Илүү цагаар ажиллаа гэд. Ингээл яваа л байвал гэр төрөөд ирэхэд магадгүй миний хүүхд төрөөд тэгж асуувал яах вэ? Аава биш ээ аав нэ. Та чи хин блэ? Тийм асуулт байж болохгүй шүү дээ. Тэгэхээр гэр бүлдээч тэр ажилдээч ажилдаач тэр найз нөхдөөч тэр яг ингээд тодорхой хугацаануудыг хуваарлалт чөхн зүв битэрт байдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр нэг сард нэг удаа найз нөхдөө ч юм уу 7 хоногт найз нөхдөө за 7 хоног худлаа арай тийм хурдан байдгүй маа. Ер нь бол сард нэг юм уу 2 удаа л нэг найзуудтайгаа явах магадлалтай. Тэгэл бол болоод ахгүй юу. Түүнээсээ заавал 7 хоног болгоно ч юм уу яг тэгээ ганц бие хүмүүсийн хувьд өөр ах л та. Хос хүмүүс бол одоо нэг найзуудаасаа илүүтэйгээр гэр бүл чухал болчихж байгаа шүү дээ. Тэгэхэр чин цаг зав олдвол гэр бүлдэл зорилго нэг тий гэр бүл рүүгээл цаг заваа гаргахулхан гарахгүй бол цаг гарамгүй л найз гэдэг байл бас хэцүү. Аа тэгээд тийм болохоор энэ бүх зүйлүүдэд яг тэг зүйл байх сонголт үргэлж гарч ирж байгаа. Гарч ирсэн сонголтын зүвийг нь яаж зүвийг нь сонгож чадхал юм бол асуудал багтаал гэж үзтгэлтэй бит өөрөө хэвэл. Тэгээд яг жоохон жоохон дэлгэрэнгүй ярьж эхлэх юм бол жоохон удчих магадгүй болохоор би бас яагаад юм. Ерөнхийдөө бол балансыг гоё тааруулаа тий. Ерөөсө хэтрүүлж болохгүй л гэдэг ойлголтыг л өгөх гэдэг шүү дээ тий. Яг тийм гэсэн үг. Тэгэл ер нь зөв юмыг л сонгочвол амжилт маш юм. Саяны нөгөө зөв юм гэдэг болохоор би тэрийг нөгөө философийн ном уншиж байхад тэн дээрээс айгүйх гардаг байхгүй юу. Яг нэг хүний амьдралд нэг дөрو юмыг за дөрвөн худлаа одоо тоо хэлчихээр бас буруулчих واخ. Ер нь нэг энэ дөрو юм бол их чухал байдгийн. Аа. Им шиг байгаа. Зөв, буруу, үнэн, худал. Үнэн, худал хоёр болохоор цаг хугацаанд хараалагдана. Босноо болоогүй юу? Аа, зөв, буруу болохоор хүний амьдралд хийж байгаа үйлдэлүүдэд хамаарчихна. Тэгэхээр хүний ам хөдлөж яана гэдэг чинь бас нэг үйлдэл. Би одоо ингээм амаа жимич хэм бол би юм ярь чадахгүй те. Нэг энтэй адилхан. Ярьж байгаа ч гэсэн хийж байгаа бүх юм ингээд нөгөө хингүүд энэ чинь үрд үнэнд нь зөв буруу юу гэдэг юм гарч ирчихэд байгаа байхгүй юу? Тэнгүүд хийж байгаа үйлдэл маань гоё юм шиг байтал яг үрд үнэн буруу гэж болох байхгүй юу? Тэр утгаар нөгөө үрд үнэн зөвийг нь сонгочих юм бол одоо жишээлбэл яг нэг жишээ ярихад бол гоё кино үзэж ийлээ гэж бодъё л та. Маш гоё кино үзэж ийлэхэд хүүхэд хажууд хурж ирэл аава би юм ийм юм хийх гэсэн чинь энийг ойлгохгүй байна гэд хажууд бариад хүрээд ирэхэд шууд киногоо унтраагаал хүүхд рүүгээ анхаарч чаддаг л байх хэрэгтэй л гэж хэлэх гээд байна л та. Түүнээсш би энд гоё кино үзэж гин эсвэл одоо энэ ингээ өнөөдөр гараад дууслаач гэдэг юм уу? Тэр биш тий. Киногоо үзэж хагаад дараад нь хүүхэд рүү асуудалтай гэх юм бол киногоо болоод хүүхд рүүгээ анхаардаг. Тэгээд хүүхдтэйг анхаарад дууссан бол дараад нь ингээд ер нь яг балансаа яг юм болох тийм. Тэгэхээр яг энэний нөгөө сонголтонд нь зөв сонголт л гэдэг юм л та. Зөв сонголт. Тэрийг л. Тэрийг л ер нь бол одоо бүхэл юм дээр л энэ ярьдаг тийм. Бороо юм хэвэл хүн завланг өөрөө дуудаад тийм заваа ингээд. Сэлүүд замын гарцаар гарахад үрт яг энийг л бидээр ярьдаг байхгүй юу? Бүх зүйл дээр баг. Замын гарцаар гарахад хүн замаар гарах нь гарч чадахгүй гэвэл чадна. Гэхдээ замын гарцаар гарах нь зөв үү? Замын гарцгүй гарах нь гарцаар гарахгүй байх нь зөв үү гэхэд замын гарцаар гарах нь зөвөө гэж гараад ирч байгаа байхгүй юу? Тэгээ яг энэ шиг ингээд тэр зөв сонголтуудаа хийчихээр асуудал нь асууж үсэхгүй. Баг. Үсэх асуудал баг. Тэнгүүд амьдрал аягуул гэх юм. Жаргалтай хөнгөн болоод ороод ирч байгаа юм. Тэгээ амьдралыг ер нь канал гэдэг үг одоо дотроо өөртөө нэг хөөрхөн юм титэн зөвчгөө тэгээ өөрийгөө нэг дор тайл тэ тэгэл үргэлж чинь зөв гоё яг явал яг кино шиг те эерэг дүрдэл үргэлж тоглоодлаа дотроо өөрөө төсөөлөө санаано тэг өглөө асаар гадаа бороо орж ирэв яасан муухай юм бэ гэх юм орно ямар гоё юм бэ чигтэй гэл ингээл амьдралыг дандаа тэр өөрөө тэр цохолч нь болоо эерэг дүрдэл тоглоод гэж би бол дандаа дотроо тэгэл төсөөлж
Тэг тий наата ч хоёлоо ярьж байгаа шүү дээ. Жишээлбэл ингээд өөрчлөлттэй. Тэр бүх юм хүн өөрөөсөө шалтгаална. Тий. Тэгэж энийг яг хаа зарим нэг хүмүүс хандлага гэж нэрлэдэг юм билээ. Битэр бол хандлага гэж бол гэж за яг юу гэж нэрлэх нь мэдэхгүй байна. А жишээлбэл гадаа бороо орж байгаа хүн бороонд орнгууд бороонд цухтаад цухтааж ахчих шээ тээ. Тэгэхэд бол битэр хоорондоо ярьдаг тээ. Яа тийм бороонд орё. Амьд байж таа. Амьд байна гэдгийг хоёлоо мэдэрчээ. Жогол гэсэн бороо нэгэн л бороноос үргэлжийн цухгаж амьдарч чадахгүйгаас хойш бороон норх үедээ нор а наран шарагдах үедээ шарагд энэ бол амьдрал бити бүх юмыг төгс байлгах гэж хичээ зүгээр амьдралыг айгүй гоё байгаагаар нь хүлээж ав тэрэндээ ор хүний амьдрал ч өөрөө угаасаа л тийм дандаа жаргалтай байхгүй шүү дээ нэг бол бороон норн заримдаа бороон норн заримдаа хатан бороон норхгүй бороо тий. Янз бүр байгаа шүү. Тэгэхгүй тэгэл үргэлжийн бороо нөхгүй машинда орж суугаад юунд дулаан гаражтаа орж зогсоод машинаасаа гараад хуурай гэрлүүгээ ороод тэнгуүтэй гарч ирээл дахиж машинда ороод ажлынхаа хуурай гаражт ороод ерөөсөөр бүр тэгж болохгүй шүү дээ. Яах вэ тэгэл. Яг одоо энүүгээр юу хэлэх гээд байна вэ гэхээр амьдрал өөрөө яг үнэндээ ингээд харахаар бодохоор тий амьдрах хүн амьдрахад айгүй амархан юм аа. Энэ бүгдийг тий яг одоо тоёрыг хилтгээд зөв сонголтоо хийгээд зөв хараад болж байгаа процесс айгүй сайхан эргээр хандаад хэлэх юм бол яг үндэ бол амьдрал айгүй энэ бас тэгээд амьдрахад маш амархан хүн өөрөө өөрийнхөө амьдралыг хэцүү болгоод байна. Хэцүү болгоод байна. Тийм. Өөрөө удаан амжилт унахгүй бол болохгүй гэж улам амьдралаа хэцүү болгоод тэрний төлөө өгч гэж 5 далаа аваад өнөстө гүрээсээ гад авахар дараа дахиад нэг юм амар санагдаад ингээд ингээд өөрөө өөртөө амьдралыг хэцүү болгоод байгаа юм шиг надад харагдсан тийм сонголтууд нь. Тэгээд нэг жоохон өчөөх юм ийм хүмүүс зам гэж зовлон болгоо тийм. Зовлон ч нь бол ерөөсөө яг хэцүү горон зовлон гэдэг чинь тийм хамгийн хайртай хүний алдах. Аа ээж одоо хамгийн хайртай хүн аа. Тэгээд бүр айгүй одоо өхөл төрх өвчин тосцсон бол тэгээд дараа нь айгүй их том бүр хизээс төлөктгөө өрөнд орцсон л бол энэ горч нь л маш хэцүү зовлон тийм. Бус зовлон бол хүүч биш. Кичл дандаа бодож л би бол дандаа дотроо тэрийг бодож л ерөөсөө бодчих яваад тийм тэр нь энэ ном дээр байдаг л та тий хайрлах урлаг ном тэр их тэр та үргэлж юм тэр ширээн ном байхгүй юу тэгэл тий саяны ярьж байгаа энэ яг зүгээр ярьж байгаа дээр бас нэг биш нөгөө нэмэт нэмэт хэлэхэд бол хөжилдөг байхгүй нэмэт хэлэхэд бол наас чи нөгөө юу байхгүй юу жишээлбэл хоолгүй ингээд хоол жоох ингээд байхгүй байлаа гэхэд бол а манай хоолгүй байх гэж бодохын оронд за өнөөдөр сайхан усуугаад хончи сайхан бацаг барьчих. Ингээд л болоо. Тэрний оронд хоолгүй байх гэж тэрийг бодоод авах шаардлага байхгүй. Яагаад вэ гэхээр тэрийг бодоод хоол гарч ирэхгүй шүү дээ. Хоол идмээр байгаа бол явж ажил хий. Хоол идмээр байгаа бол гарч одоо мөнгө шударгаар олж болох мөнгө олж болох тэр одоо арга замыг хай. Үгүй бол бодоод юу ч орж ирэхгүй. Өөр өөрийнхөө төлөө тэмцэхгүй бол ба гэртээ уурлаад явах юм. Тэрний оронд харин эсэргээр яаж үсэж байгаа хүүхдээ тэрийг нь мартуулахуу гэж санаа тавьсан дээр байлгүй. Тийм их утгаар л яг ярьжлаа юм л та тийм. За одоо тойрын хосын харилцаанаас бас нэг зүйлийг бас асуумаар байна. Тэгэхээр одоо бол тойр маань бас насанд хүрсэн одоо яг нөгөө өсвөр насны гэсэн бас хүүхдтэй бас нэг жоохон одоо бас нэг нялх хүүхэд байна тийм. Тэгэхээр энэ хүүхдүүдийнхээ хүмүүжил Тойр маань бас яаж анхаарч ийн ямар бодлого барьж ийн тий одоо тэр тусмаа гадаадд амьдарч байгаа гадаадд үр хүүхдээ хүмүүжүүлж байгаа монгол хосуудад бас нэг энийг бас нэг проблем болоод идэгийм байлээ яг монгол ёс уламжлалаараа хүүхдүүдээ хүмүүжүүлж монгол хүн болгох уу аль эсвэл энэ амьдарч байгаа нөхцөл байдалд нь тааруулж яг тэдний соёлоор нь хүүхдээ тэр орных нь хүн болгох уу гэдэг хоёр том сонголтын дээр ирдэг юм шиг надад харагдсан тэр тойр одоо яг энэ цаг үе дээр явж байгаа ямар бодлого барьж ийн ер нь хосын харилцаанд энэ хүүхдийн хүмүүжил ер нь тойрт яаж нөлөөлж ийн энийг нэг ярихгүй юу би яг яг тэр нэг миний ярих дуртай сэдвүүдийг юу яаж яана л та хүндэж ийн л та учир нь гэвэл эн чин асууж байгаа асуулт чин богинохон юм шиг мөртлөө маш гүн утгатай их том асуудал л та тийм болохоор үргэлжийн битэрэг иний тухаас санаа зовж ярилцдаг. Эндээс яагаад би ярих уу гэдэг юм гэхээр
зөвхөн би хийх гээд байгаа гэсэн үг шүү дээ. Нөгөө битэр урдна гэдэг нөгөө айгүйх нөгөө үргэлж ин ярьдаг болохоор миний надаас миний хэлж байгаа үг миний эхнэрээ хэлж байгаа хоёр адилхан л битэрийн нийлэл хилэгдэж байгаа үг гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Аа бит хоёр бол тийм ямарваа нэг нь бол баригддаггүй. За. Ерөөсөө хүүхдийн хүмүүжил вэ нү юу ч вэ нү а юу зөв бэ тэрийг л хайдаг. Юу үнэн бэ тэрийг л хайдаг. Өөрөөр хэлэх юм бол товчхондоо хэлэх юм бол өөрөөр гэнэ. Уучлаарай. Товчхондоо хэлэх юм бол хэрвээ Монголын уламжлалаас зарим нэг нь буруу байх юм бол уучлаарай. Хэрэггүй. Тэр хэрвээ гадны уламжлал одоо гадны одоо соёл юм нийгэм байдгаас буруу зүйл байх юм бол бас хэрэггүй. Зөв зүйл байх юм бол Монгол байна уу юу аний сонирм биш. Ерөөсөн ялгаа ерөөсөө бид хоёрт байдгүй гэсэн. Юу зөв бэ? Хүний амьдрал ер нь яг юу зөв юм? Яг юу буруу юм? Тэрийг л хүн мэдхэн чухал байхгүй юу? Яагаад вэ гэвэл хүүхэд Монголд ч амьдарч болно, ирээдүйд ч амьдарч болно, Австралид амьдарч болно. Гэхдээ л тэр хүүхэд чинь амьдрна. Тэгэхээр амьдрах хугацаанда тэр хүүхэд маань бусад хүмүүстэй харилцаж нийгэмд орж нийгэмшиж амьдрна шүү дээ. Тэгхтээ өөрөө өөрийгөө авч явах чадах оюуны өндөр чадвартай байх нь чухал болохоос биш. Би тэр улсын иргэн, би заавал тэх ёстой гэх юм бол ийм одоо ингэж том глобалчлагдсан одоо ийм нүгдгийн харилцаа холбоогоор харилцаа холбооны хувь төртөл одоо ингэж ийм маш их ийм холбоотой болсон. Одоо дэлхий бол өмнөшгөө биш те. Ийм байхад бол хүмүүс хүлээж авах бол хэцүү. Жишээлбэл одоо би ийм Монгол уламжлалтаа гээл энд гурван давхарт амьдардаг байлаа гингүүт цайныхаа дээжийг өргөжөлт доор ямар нэг хүний машин дээр тусчдаг нөгөө хүн чиний уламжлал надад ямар мата миний машин ичээ заваан болгочлоо гэж ярьж штэ. Энийг л бодож чаддаг байх хэвээр. Тэгэхээр энэ бол зөв уламжлал биш бол хэрэггүй. Яагаад вэ? Бусдын машиныг заваан болгоод тэр хүн угаалгахын тулд мөнгө төлж тэр хүнд чи асуудал үүсгэж байгаа л бол хэрэггүй. Учир нь гэвэл тий харин ингэж хүмүүжүүлгэл гэж аахгүй. Яг зүгээр амьдрал юу зүв байв. Түүнээс биш Монгол уу гадаад уу биш. Ерөөсөө зарим нэг ингэ ярахаар нэг зарим нэг хүмүүс бас ингэж л яддаг байхгүй. Европ ч хоод нэг гэдэг байхгүй. Үгүй би өөрөө бол ялангуяа тэр үгэнд айгуу дургуу. Ер нь Европ ч Монгол ч гэдэг бол надад бол нэг утгагүй санагддаг. Учир нь гэвэл Монголд ч байсан, Европт ч байсан тэнд хүмүүс амьдарч байгаа. Хүмүүс бие биентэйгээ эвтэй, найртай, зөв харилцаж, бие биенийгээ хайрлж, ойлгож, нийгэмшиж амьдарч цуг хамтран амьдрах нь чухал болохоос биш. Аль нэг улсад амьдарч байхдаа нөгөөдхийгөө муулаад ч юм уу, эсвэл Европт амьдрахаараа Монголыг муулаад, Монголд очихоороо Европыг муулаад ч юм уу, ингэдэг ийм байж би болохгүй л гэж үздэг. Яг ийм реалист боддоор юм харах хэцээдэг байх хэрэгтэй гэж боддог. Ингэж хэлэх гээд байна л та. Аливаа юм боддоор харах хэрэгтэй. Тэгэхгүй хэтэрхий их мухарс үсэг мэдхгүй юмда үнэмших, итгэх, мэдэмхийрэх энэ болгон чинь хүнийг өөрийг нь амьдралд асуудалд оруулчихж байгаа байхгүй. Тэгэхээр илүүх боловсрохол хэрэгтэй. Илүүх ном унших, бусдаа ярилцах, бусдын үгийг сонсох, тий? Тэгэд бид нар чинь заавал 60 хүрээд ухаараа 61-тэд насвардаг гэдэг шиг тэр үгэнд итгэж амьдарч болохгүй шүү дээ. Болж л өгвөл залуу байх тусмаа л илүү хурдан боловсрч, боловсрал гэдгийг нөгөө мэдлэгтэй хойж бас болохгүй л дээ. Тий. Одоо жишээлбэл юу гэх юм? Гагнуурчин ч гэдэг юм уу тий? Одоо нэгтлэн бодогч ч юм уу тэд нар бол зөв мэрэгжил байхгүй юу? Мэрэгжил мэдлэг хэрхэн хийх вэ гэдгийг л мэдж байгаа. Тэгэхээр боловсрал гэдэг бол өөр л дээ тий. Яаж хүмүүстэй харилцах уу? Яаж гадуур явахдаа хог хаяхгүй байх уу, шүсээ хаяхгүй байх уу, бусдын дунд чимээгүй чанга чанга уцаар ярихгүй байх уу гэдэг юм уу. Ядаж л нийтийн унаанд явахдаа чихвчтэй хөгжим сонсож явах соёлтой байх чадах гэдэг ч юм уу. Энэ чинь нөгөө боловсрал тал руугаа. Тэгээ хинт ч байсан гэсэн уучлаараа сайн байна уу, баярлалаа гэдэг үгнүүдийг хэлж чаддаг байх ёстой байхгүй юу. Тэгэхгүй тэрийг л боловсрал гэдэг юм. Тэрийг л хөгдөлдөө олохыг хичээж юм. А бусад тэр мэдлийн асуудал бол өөрийнх нь сонголт. Зүгээр сайхан өөрөө тэр ажилдаа дуртай байвал юу хийх нь тэр хүний сонголт. Тэр бол өөрийнх нь асуудал. Тийм биз. За ёстой зөв юм их хэллээ. Би бүр 100% санал нэгдчихвэн. Тий. Надад бол яг би яг наадхи чинь бол бүр олон улсуудад хэлмээр. За тэр дундаа одоо бас ингээд яг нэг
гадаадд ирчээд Монгол ёс уламжлалаар хүүхдэд хүмүүжүүлэх үү, энэ гадны соёлоор хүмүүжүүлэх үү гэдэг дээр ингээд эргэлзээд байгаа энэ аав ээжүүдэд. Тэгээд нөгөө төрөний нөгөө яриас хүүхдүүдэд аваад ирчихсэн. Өөрсдөө нэг ажил хийгээд нэг юу яачих гэд хүүхдүүдэд аваад ирчихсэн. Тэр улсуудад нэг бас нэг чиглэл өгсөн болов уу гэж бодчих. За одоо бүгдээрээ эргээд хосын харилцааны асуудлыг яриад байгаа. Нийгэм рүү л орчихад байгаа юм. За харин тэгээд яаж босч яриад байгаа юм бэ? Асуудал гар тэгээд. Энэ төрсэн чинь Монгол хүмүүсийг Монгол хэл соёлыг бол хөгжүүлж авах гэж байна. Тэр бол жоохон тийм. Тэр бол хүүхдээ бол үргэлж монголоор ярьдаг. Манай хүүхд бол монголоор маш яг Монголд байгаа юм шиг өссөн. Зарим хүмүүс Европт юм гадаадд ячид хүүхдээ нь гадаадаар яриад тийм. Ерөн Монгол хэлийг мартагнуулаад өгчт би бол энэ дээр эсрэгтэр бол эсрэг. Яагаад гэхээр нөгөө л төрөүнийх асуулт ахлаа шүү. Соёл гэдэг юм. Зөв үү буруу юу гэж. Тэгээд үрд үнэн дахиад бурууг гараад ирж байгаа. Яагаад гэж гараад ирчихвэ гэхээр хүүхэд том болно шүү дээ. Ер нь альва эмийг бодохдоо маргааш нөгөөдөр гэж бодох юм бол хитрхи буруу шийдвэр юм шиг анзаарагддаг. Нилийн удаан хугацаанд олон талаас нь бас их урт хугацаагаар бодож чадах. Бодож чадах юм бол илүү суйртай байх юм болов гэж боддог л тоо. Жишээлбэл хүүхэд маань 15 жилийн дараа мөн 20 жилийн дараа том болно. Монгол руу явна. Хин нэгнтэй ярихад манай хамаатнуудтай, ээжийнхээ хамаатнуудтай ярихад, найз нөхдөдөө ч юм хин нэгнтэй ярихад аа гэж ингэдэв л бас хэцүү шттэ. Тэр утгаар хүүхдээ маань 20 жилийн ирээдүйн төлөө өнөөдөр бид тээр гэртэ монголоор ярьж ийна л гэсэн санаа л та. За бид хэд оролцож байгаа асуудаасаа нэг асуултыг одоо түгээмэл асуухыг хичээж байгаа. За тэдгээр асуултанд маань бас хасууд аль болох чин сэтгэлээсээ үнэн хариулаасаа гэж бас хүсэж байгаа. Тэрний Оо бүгдийн нь үнэн хариулна өх. Тэрний одоо Гэтэл сандраа жоохон буруу зүгээр ярьж байгаа одоо. Зүгээр. Яг чилээдээ яг үнэнгийн хариулах юм бол бас маш олон залуучууд тэндээс бас суралцах юм болоо гэж энэ асуултыг асуудаг. Юу яг гэхэлэр мэдээж одоо ингээд 10 хэдэн жилийн хугацаанд хамт байхдаа ингээд бүх юм ингээд л тий ёстой нэг кино шиг ингээд урсаад байгаагүй л байх. Тэгээ тэр хугацаанд та хоёрт манаас асуудал гарч ил байсан байх. Хэрэлдэж муудалцах, үл ойлголцох асуудлууд гарч исэн байх. Тэгээд энэ дундаас энийг яриулж ич нөгөө үзэж байгаа үзэгчид өөртөө бас аа бас хэдэн бид нар ингэж боруудвал ингээд ёстой байх шүү гэдгийг бас суралцаасаа гэж бодоод энэ асуултыг асууж байгаа. Хм оролцож байгаа хүмүүсээс. Тэгээ та хоёрын хувьд хамт амьдрах хугацаанд хамгийн хүнд хэцүү үе нь хизээ байсан бэ? Тэрийг хэрхэн яаж дав туулж исэн бэ? Тэгээд хамгийн бас хүнд хэцүү байсан үеэсээ жишээ татах юм бол бас олон залуучуудад уран болох байх гэж найдаж байна. Чи би яах вэ? За би ярь ёо. Тэгэхээр ер нь амар ер нь хэрэлдэв те. Тэр амар хэрэлдэв л яасан бол энэ салах байхаа. Тэгэхээр гомдно хэл амьд тийм гэх байх. Гран. Аа гэж ярьж байгаа л. Хэрэв яавал бид тэ гомдоод шууд салхалаа л тийм. Маргалдах үед л айгүй сайн ярилцдаг тийм. Нэрэл. Тийм. Тэгээд тус. Тусцаа. За. За, хоёр асуулт гэж ойлгож байна. Аа. Эхнийх нь бол амьдрал тохиолддог хүнд үеүүдэд хэрхэн бэбиндээ сэтгэлийн дэм өгч өнөөдөр хүртэл хамт байгаа вэ гэж асууж байгаа гэж ойлголоо. Хоёр дахь нь болохоор хоорондын үл ойлголцлыг хэрхэн шийдвэрлэдэг вэ? Тийм гэж ойлголоо. За эхнийх нь бол бид хоёрыг хүнд үеүүдийг давуусан ганц юм бол ерөөсөө би биентэйгээ хамт байх. Би биентэйгээ би бинийг улам хайрлах. Улам илүү хайрлах. Тэр үед яг түрүүний миний нөгөө хэлсэн асуудлууд гарч ирэнгүүт ямар ч асуудал гарч ирсэн би чамд байна. Чи надад байна шүү дээ. Хоёул амьд байна шүү дээ. Энэ бол хоёулаа би бинийг хайрлаад хамтдаа байх ажууд энэ юу юм бэ гэд ингэж би бинийгээ зоригжуулж ингэж тэрийгээ яг ингэж бодтоор харж агаад хоёулаа энэ асуудалд сэтгэлээр унаад гом цөхрхийн оронд хэрхэн давх вэ гэдгийг хоёулаа бодох нь чухал гэдэг юу л гарч ирж байгаа юм л да. Асуудлын голыг ингэж гогцоодж гаргаж ирж байгаа. Түүнээс асуудалд орчлоо гэвэл би бинтэйгээ одоо би дугуй хураагаал эхнэр маань өвлөд ч юм уу те асуудал шийдэгдэхгүй шүү дээ. Битэрийн амьдралд асуудал үүсвэл битэр өөртөө л хэрэгшээлнэ. Жишээлбэл яг хүнд уюуд гэх юм бол хүнд уюуд донд одоо энд ирээд битэр гадаа хунжаасан. Тэгээд гадаа хоноод
анх энэ дээрээ яг нэг гадаа хонжсэн. Тэр нь юу вэ гэхээр хосууд амьдардаг байранд орцсон байж байгаад тэгээ тэнд ингээд жоохон бас нэг өөр монгол хүн тэнд бас байсан. Тэр үнтэй асуудал үүссэн чинь тэгсэн чинь шууд цагдаа нар нүгжээ шууд гаргачт юм бэл. Тэгээ гарангууд гадаа гарангууд 12 сар баг болж байгаа шүн байсанээ өвлийн 12 сар болж байсан. Тэгээ гадаа ингээд хүүтэн цэмтэн дээр хоёул ингээд хонох код ингээд яг одоо ингээд яг ингээд хамтдаа ингээд сууж байсан. Тэгэл за энд ингээд хончвол энэ ингээд баг хонох юм шиг энэ гэж хоёул ярьж захта. Би куртгэн дотно куртга ингээд жоох ингээд дээшээгээ болгож байгаа. Тэгээд эхнэрийг ингээд дотроо оруулаад ингээд үүр дээрээс болгаа. За ямарсан ингээд нэг хоёул хоорондо наалдаад ингээд нэг хоны төгөлөд ч хөлдөж өгөхгүй бах. Учир нь гэвэл Европт гайгүй дуулаа. Тийм, гайгүй л те. Ер нь бол нэг тэр хүн дүү юу? Тийм. Яг тэр хүн гэхээр зүгээр жирийн амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол тэр бол бас тийм одоо бүр залуу бүр нэг залуучууд зүгээр нэг найз охинтойгоо ч юм уу найз амьдартаа тийм. Гад түнс 12 сард ингээд хоёлоо ингээд тэндээс ингээд одоо юу гэдэг нь муталснаас болоод хөө тэндээс гараа тэгээд гадаа тэгээ хонно гэдэг бол миний хувьд бол тийм сайхан зүйл бол биш. Тэгээ яг хэдийн удаа үргэлжлэегүй ч гэсэн тэгэл би биендээ байгаа юм гэдэг утгаараа эсвэргээрээ буцаал хоорондоо гоё юм яриад тэгэл инээлтэл тэгэл тэмэрдэл байжсан чинь битэрийн өөр нэг хоёр монгол харцсан байсан. Тэгээ тэр хоёр харин харангуйтай харин хүүчээ дуудаад манай өрөөнд ороод хамчих гэдэг. Тэгээ битэр тэр хүний өрөөнд ороод тэгээд орон дээр нь хоёулаа онцоо тэр хүн болохоор өөр хүнтэй очиж унтсан. Унтчихсан лээ. Гэх мэт иймэрхүү юм иймэрхүү зүйлүүд гарахд бол ерөөс үргэлжил улам л би нэрүүгээл наалтгал хэрэгтэй. Тэгэхээр хүний нутгаар тэгжил ер нь давж гарсан. Тийм сайн болдог шүү дээ. Тэгжил давж гарсан. Ерөөсөө яг хүний нутгаар. За тэгэл өөрсдөө өөрч. Туулж тавьсан. Тэгээ хоёр тасуулт нь болохоор чинь хашигхан хоорондох харилцаага зөвхөн одоо нөгөө төрөөнийх. Ерөөсөө баг ганц жартай. Нөгөө зүү буруу юу? Тэгээ зүү буруу юу гэдгийг олохын тулд яах вэ гэхээр ярих. Тэгээд тэр дуугүй болдог молдог тийм бол байхгүй шүү дээ. Зарим нэг хүнээс битэр сонсдог байхгүй. А нөхөн дугаалчдаг, тэгээд эхнэрийн дугаалчдаг ч юм уус үлдэж жаа дараад нэг ингэж гэдэг битэр тийм байх. Ууралж яах гэдэг чинь яг ингээд нэг тавхины асуудал үүсчихлээ юм л та. Тэгээд хүн чинь бас ингээд сэтгэл хөдлөл гараад ирэхээр ухамсартайгаар үгнүүдэд бодож чадахгүйгээр буруу үгнүүд хэрэглэх, нёгийг гомдох зүг хэрэглэх. За тэгээд янз бүрийн болно. Тэрийг бас эхлээс мэдчих хэрэгтэй. Тэгээ энэ нь юу гэсэн үг вэ хэрэг? Яаж ч уралсан чадах хэмжээгээр 50 байх хэрэгтэй. Тэгээ чадах хэмжээгээр 50 байх хэрэгтэй. Тэгэхгүй бол хүн өөрөө уралцсан үед бол хүн өөрөөгээ барихад бол маш хэцүү байд юм байлээ. Тэгж бол одоо энэ номноос уншиж ин л та. Энэ ч гэсэн бас тэгж бас битээ бас анзаарагдчихсан. А тэгээд ер нь бол юу гэж хэлэх гээд нэхэр жоох ингээд маргалдаа л эхлэхэд бол чиний буруу юм миний зөв гэж ярьж штэ. Бүр цаавал зөв энэ буруу гэж тэр асуудлыг шийдэхгүй бол үлдчихдэг байхгүй юу? Гэтэр хэвд. Үлдчихээр хизээ нэгэн цагт нөгөөдг нь гомдцсон яваад байвал яах вэ? Наана ингээд худлаа ингээд уучлж байгаа юм шиг эсвэл нэг нь ингээд өнгөрчдөг нөгөө асуудал дахиад болно. Тэгвэл чи дандаа тхиин гэдэг асуудал гарах гэдэг байхгүй юу? Тэгэхээр чи дандаа тхиин чи дандаа ингээд гэхийн оронд тэр асуудлыг яг ямар асуудалнаас болоод юу үсчихвэ? Гэдгийг л ерөөсөө ярина. Тэгээд дараад нь ер нь ойл ярилцчихсан. Тэгэхээр нөгөө түрүү ойлголцчихвэж хайрлах гэж маш сайн ярилцсан. Тэгэхээр одоо юу гэж хэлэх гэвэл ярилцах гэж хэлээ да тий. Жор юу вэ гэвэл ярилцах. Дууга хураах биш. Сайн нэг айгүй гоё юмыг бас гаргаж ирж хэллээ. Манай бас хосууд маань энийг бүр тэмдэглээ даваараа тий. Зөв үү буруу юу гэдгийг олох. Энэ нь болохоор хин нэгнийх нь зөв үү буруу юу биш шүү. Асуудлыг шийдэх нь зөв үү буруу юу? Аль нь зөв бэ? Энэ асуудлыг шийдэхэд асуудал дээр нь шүү. Тэрнээс биш. Тийм. Чиний буруу миний зөв, миний буруу чиний зөвдөө биш шүү. Тийм, манай хосуудын бас нэг маргалдаад идэг юм нь би биендээ буруу өгөх гээд идэг, би өөрийнхөө зөв болгох гээд идэг. Ингээл юм цаашаа үргэлжлээд идэг юм шиг харагддаг юм. Тийм. Тайлбар хийсэнд баярлалаа. Бас яг ингэж хэлсэн чинь бас арай илүү ойлгомжтой болж байна. Тэгэхээр тийм байна.
Яг тийм л байгаа. Тэр асуудал яг юу асуудал дээр хүчээ хаяа. Тэр асуудал юу зөв юу буруу байсан? А тэр зөвийг нь хин хэлсэн, бурууг нь хин хэлсэн бэ гэдгийг олох гэж хоорондоо ярилцдаг болохоос ш. Хүмүүс дандаа миний зөв байхгүй. Дандаа миний эхнэрийн зөв байхгүй. А гол нь асуудлынхаа гол яг ямар асуудал яагаад үүсв гэдгийг олчих юм бол хинж буулт хийхэд бол асуудал бол биш шүү дээ тэр чинь. Хинж хиндэ уучлараа гэлчих сонирм биш. Уучлараа гэж хэлэх чинь амархан байхгүй. Гэхдээ дахиж тэр асуудлыг гарахгүй байж чадахгүй хэмжээнд ухамсарлан үгүй юу гэдэг чинь өөр. Түүнээс ш хэлэх бол нэг сонирм биш. Тэр утгаараа бид хоёр илүүх ярилцаад тэгээд дараад нь ийм юм болсон юм байна. Одоо тэгвэл би чамаага уурлуулахгүй төлөө би өөрчлөгднө гэдэг үг эхнэртэй хэлдэг. Эхнэр маань за чамайг уурлуулахгүй тулд би өөрийгөө өөрчлөе. Тэгжвэж чи бид хоёр дараад нь ийм асуудал үүсэхгүй байх магадлалтай юм байна гэж байгаа. Энүүнгээр би юу гэж хэлэх чинь хэр би ийм хүн гэдэг үг бол битээс тохирдгоо. Хүн өөрөө өөрийгөө өөрчлөх ёстой. Гадаад биеийг хүн өөрчилж чаддаг шиг яг хүн тархиндаа үргэлж тархины фитнес хийх ёстой гэж битээр бол хоорондоо ярьдаг байхгүй. Тархины фитнес хийж ижил тархин үргэлж оюун бодолтой энэ зүй юм байна, энэ буруу юм байна гэж үргэлж ингэж бодож нэг нэгнтэйгээ ярилцчихэж ил хүн оюун бодлоо хөгжүүлнө гэхээс ш би угаасаа юм эсвэл манай гэрийн хүмүүжил энэ бол уучлаарай та хоёр жишээлбэл нэг 17 оноостай хоёр хүүхэд суулаа гэж үү залуучууд хүүхэд гэнэ 17-та 2 18-та 2 залуучууд суулаа манай 18 настай бат гэдэг залуу байлаа 18 настай цэцгээ гэдэг охин байлаа гэж үү нийлх юм бол энэ хоёрын дундаас батын цэцгээгийн гэр бүлээс юу ч орж ирэх хэрэггүй шууд бат цэцэг гэдэг хоёр хүний дундаас нэг шин гэр бүл үүсэж яах хэвээр. Энэ хоёр хооронд асуудал шийдэж яах хэвээр байхгүй. Яагаад гэвэл тий би тэр яг тэгж яг тийм л юм хэлэх гээд байна л да. Хүүхдүүд маш их тийм байгаасаа. Тэгэхгүй тэр аав ээж нь ямар байсан байх нь уу? Тэр хайр сэтгэл ямар ч хэрэг байхгүй тэр. Яаж хүмүүжүүлсэн байх нь уу? Тий. Тий. Яагаад гэвэл нэгэн л би энэ эмэгтэйг сонгосон. Гэтэл би миний гаргаж байгаа зан араншингууд энэ эмэгтэйг зовоогоод ихлүүл би яах вэ? Өөрийгөө л өөрчлөн шүү дээ. Би тэрийг ямар нэг аав ээжтэй буруу өгч болохгүй байхгүй юу? Бид нар чинь тийм тарихтай шүү дээ. Бид нар чинь амьднаас ялгаатай шүү дээ. Тийм тэгэхээр бид нар илүү одоо жишээлбэл магадгүй би тамхи татдаг байхад миний ихнэр тамхины утаанд дургуул тэгэл тамхи аячгал да. Чадахгүй гэдэг хүнийг бол би ойлгохгүй байгаа. Ойлгодгүй зүгээр. Яагаад би ойлгодгүй гэхээр боломжтой болохоор боломжтой зүйл واخхгүй юм зүгээр боломжтой зүйл а гэтэл боломжтой зүйлийг эхнэрийнхээ төлөө хийхгүй байх гэдэг бол би ойлгохгүй байгаа тий. А уг нь бол хамгийн боломжгүй юм их гэсэн чадах чинээгээр эхнэрийнхээ нөхрийнхөө төлөө хийж байж хайрын илрэл гарна да. Түүнээс ш хайртай гэж хэлэхтэй биш шүү дээ. Өөрөө өөрийгөө өөрчлөх хэрэгтэй нэг нэгнийхээ төлөө. За. Ингээд одоо за. Гэхдээ сайн тал руугаа шүү. Нөгөө зөв тал руугаа. За ингээд өнөөдрийн маань хосын жор маань бас энэ түрээд өндөрлөх тийшээ хандж байна. Бид нар ингээд бас цаашаа яриа л юм бас зөндөө юм ярихаар байна. Цаг маань найл эдийн бас 60 минут өнгөрсөн байна. Тэгээд үгүй ээ л үү. Би болоод одоо нэг 15 минут болж байгаа юм. Тэгээд одоо сүүлийн хормыг та хоёрт оюуланд нь үлдээ. Магадгүй энэ хормыг ашиглаад залуу хосууд та өөрсдийн бодож авдаг зөвлөмжийг өгж болно. Та хоёр бас нэг 10 гаруй жил бас баг одоо 20 жил болох гэж шүү дээ. Тэгээ хамт амьдэрсэнийг тэр дундаас гадаадд амьдэрсэн хосуудын хувьд магадгүй энэ хормыг ашиглаад хүүхдүүдтэй бас тий өөрсдийнхөө чин сэтгэлийнхээ үгсийг бас хэлж болно. Залуу хосуудтай зөвлөхөд бол эргэжтэй ч эмэгтэй ч ер нь хүнээс хайр одоо гойхгүйгээр өөрөө л хайр татмал байж үжилнэ. Өөрөө л хайрлагдах хөөс. Тэгвэл аяндаа хайр ямар ч хүн чамайг хайрлах болно гэдэг л залуу хосуудтай хэлэх байна. Аа тэгээд хүүхдүүдтэй болохоор ямагт зөвл бай, зөв хүн бай л гэж хичээх хэрэгтэй тий. Хичээх. Тий. Чад 100% чадахгүй байж болно. Хүний зөвийг л ярьцгаад амьдрал маш энгийн гэдэгэл тайлбарлал. Тэгээд бүх сонголт чиний өөрийн чинь гарт тэгээд
хувь заяа одоо ямар нэгэн хүн хүнээс хамгийн юм одоо асууж байдаг шиг биш. Яг бүх юм чамдлаа. А тэрийг чи өөрөө л удирд нь залж жолоодох нь ерөөсөө чийл юм шүү л гэж хэлээ. Тэгж л. За за нэг хүн зөвлөгөөсөн чи айгу сонирн болчлоо те. Миний явлаа. Чи зөвлөгөө. Би бишш. Би сая гэсгүй бас нэг хүн зөвлөгөө гэж юу лээ гэдээ бас а хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгээ хариуцлага гэдэг бол их нэрийн хэрэг гэр бүл болж л байгаа бол одоо залуучуудад гэж ярьлаа шүү дээ. Одоо би ч одоо өөрөө залуу юм шүү дээ. Залуучуудад гэхдээ яг шинхэн хосууд. Яг дөнгөж шинхэн хосууд гэдэг утгаараа хэлчихээ те. Тэр нь арай дээр юм шиг байна. А за шинэ хосуудад гэх юм бол асуудлаа яг өөрсдөө шийдчихээ те. Хэрвээ хос хоёр болж байгаа бол хос хоёр болсон өдрөөс ихсүүлээд таны амьдралын төгсгөл хүртэл яг тэр хүн байна гэдгийг л ухамсарлах хэрэгтэй. Тэгэхээр таны амьдралд юу чухал болж байгаа гэдгийг одоо хариулт нь гараад ирчихлээ юм л та. Таны амьдралын яг тэр хүнтэй нийлсэн өдрөөс ихсүүлээд эхлээд төгсгөлд нь тэр хүн байна гэд бодох юм бол таны амьдралын бүх цаг хугацаанд тэр хүн хамт байна гэхээр ямар чухал хүн бэ? Тэгэхээр тэрнийхээ төлөө өөрөө өөрийнхөө чадахгүйг чад өөрийгөө өөрчил. Илүү их амьдрал итэхтэй тэмцсэн. Гэхдээ энэ нь нэг учиргүй том амжилт гэсэн үг биш. Зүгээр л байгаа амьдралаа байгаагаар нь одоогоор нь хайрл. Өдөр болгон ихнэр чинь хажууд чинь байгаад байгаа бол тэрийг А өдөр болгон л энэ байдсан юм чи хормоогоч ирсэн юм чи гэдэг юм уу тэгж битгий бод. Тэрийг сайхнаар нь үргэлж хар. Тэр эмгхтэй чамаа тэр эмгхтэй байгаа болохоор миний амьдрал тийм сайхан байгаа гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тийм утгаараа одоо үргэлжил хайрлж явахыг хичээл гэж хэлэх юм л та. Тэгэхээр тэрийг юу гэж хэлэх нь хариуцлага гэдэг нь хариуцж авч байгаа шүү дээ энэ хүний чинь бэ. Хайрлана. Зодохгүй ээ. Чадах хэмжээгээр уурлахгүй ээ. Ингиж авчаад эсэргээрээ уурлаад зодоод ч юм уу те. Ингиж гомдоогоод ч юм уу, ойлуулад ч юм уу. За ойлох бол өөр юм шиг байгаамаа. Нэг жижигхэн юм дээр эмхтэн уйлцдаг юм шиг байгаа. Тэгэхээр бас ойлуулахгүй гэж бол хэлж болохгүй. Нэр бол баг кино үзээд уйлцж байгаа шүү дээ. Миний буруу биш. А надаас хамаарах яг уу товчгондоо хэлэх юм бол ингэж хэлэх юм. Хайртай хүнийхээ төлөө өөр өөрийнхөө бүх муу зүйлүүдийг чадах хэмжээгээр өөрчлөл. Тэр үед чиний сонгосон хүн ч гэсэн жаргалтай болж эхлэх байхаа л гэж хэлэх байна. Өөр өөрийгөө л өөрчлөл. Хүмүүс чи намайг хайрлахгүй юм биш. Өөрийгөө эхлээд өөрчлөл. Тэгээ хамтдаа бас өөрчлөгдөх байх л та. Тийм залуу хүм хосууд гэх юм байна. Тэгээд нөгөө ганц үг бол ерөөсөө зөв. Зөв. Зүппэ. Зүппэ гэдэг бол ганцхан үг юм шиг мөртлөө маш том хүрээтэй үг шүү. Яг нэг зөв ойлгоч чадвал. Яагадгүй хийж байгаа үйлдэл болгоны үр дүнд зөв буруу юу гэж юм байдаг. А гэхдээ бас бүх юм дээр биш л те. Жишээлбэл үсний засалт, донж маяг бол тэнд бол зөв буруу гэж байхгүй шүү. Тэр бол хүний хүсэл. Энэ нийгмийн харилцаан дээр зөв буруу яриад байгаа шүү дээ. Нийгмийн харилцаанд гадаа одоо хүмүүстэй харилцах харилцаа Оройны жишээлбэл хүмүүс унтчих чинь шөнийн 12 цагт орилж дуулаад байвал утгахгүй шүү дээ. Болохгүй. Энийг зөв буруу гэж ярьж байгаа шүү. Түүнээс хувь хүний яг өөрийнх нь бусдад ямар нэг байдлаар хамааралгүй юм дээр зөв буруу яриаггүй. Тэр ямар хувцаа өмснөө, ямар үсээ ямар өнгөөр бодох нь сонь юм биш. Нийгмийн харилцаанд дотор ярьж байгаа шүү. Бас мэдхгүй үежиж бусдад нэг мэддэг юм шиг бас ярьж бас болохгүй. Тэрийг бас нөгөө зүв буруу яриад байгаа шүү дээ. Тийм. Зарим хүмүүс ч тэгээд шүү дээ. Мэдхгүй ээжиж хүний бие өвдсөн гэхэд тийм юм уучих. Стермон уучих. Тэгч ингэч. Зүгээр өөрөө аптик болоод ажилчдаг. Тэгээд ингэж болохгүй байхгүй юу? Тийм. Тэгэхээр мэдэх хэрэгтэй. Хэлэх гэж байгаа бол мэддэг юм аа л яри. Мэдхгүй бол мэдхгүйгээ хүлэн шүр. Тийм. Бусдыг хорлож болохгүй. Тийм. Тэр утгаараа зүв гээд байгаа шүү. Тэгээд нөгөө төрөний дээр нөгөө уучлаарай. Төрөний дээр тэр нөгөө хоолн дээр ч яг энэ л байхгүй. Одоо нөгөө ягаад ургамлан хоолны сая ингээд хоолны газар битэр нээсэн бэ гэдэг нь яг бас энэтэй холбоотой. Магадгүй
шинжлэх ухаан өнөөдрийн байдал шиг ингэж хөгжөөгүй байсан бол бид хоёр хүний бид юу сайн юу буруу вэ гэдгийг мэдэхгүй тохиолдолд бид хоёр махнаас гарахгүй байх байсан байх. А өнөөдөр бол бид нар өөрсдөө мэдчих чадахгүй ч гэсэн өөр хүмүүсийн тусламжтайгаар энийг мэдэд авчиж байгаа. Ийм сайн юм бэ, ийм юм ингэж хэрэгжилж болох юм байна гэдэг. Тэр утгаараа бид нар сонголт хийсэн гэсэн үг. Түүний шинэ ямар нэг туйлшрал бол биш. За ингээд дуусгах уу тийм. За тэгээд өнөөдөр чин сэтгэлээсээ бас ингээд Осын Жорд орж өөрсдийнх нь жорыг танилцуулсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд амжилт нь амжилт хүсье. А тэгээд энэ сайхан одоо энэ нээсэн эстрана энэ сайхан ажлаа өшөө олон болгож ингээд өшөө өргөн дэлгэр болгорой гэдэг хүсэлийг хэл. Одоо хүсэж энэ хүрээ өндөр. За баярлалаа. Баярлалаа. Маш сайхан нөтрүүлүүдэг явуулдагт өргөлж үздэг. За баярлалаа. Талрахдаг. За. За баярлалаа.